İşte onu hatırlıyorum bir çıtkan. Meteor çarış kont gidi zıldamın taklak kucağının yoru delgi sürkü çarımı sıkın tuttu ağa. Ha. Çarış kudu dahtar poğucun da hor hışta tuttu. Bir yeni tanrı vayhkut nek hayır tagılsan. Mekliğe sarsan. İngidek daha sonra. Bak çamak yuhudi. Yuhu ganç çakodat git. Za. Yuhu atmar gwen. İtta uçlara. Тэгээд одоо яаж өөрөх юм? За тэгвэл өөрөө дэлдлээ дайтач. Утангуугаад. Оо нэрэ. Шүүди. Боочон гав устдахгүй. Hello. Сая их адгүй байла. Пуужин га устгачсан. Хэний гацаваа? Хэн дундаа ятаад? Дараагийн үжилгээр амангус тоглодно. Дахиад амангус. Шалтан гарыг устгачих. Бүх эрдэмтэн устгачих л дээ. Хүнийн алаад байхад ч фак. Эндээс чаш газар үгүй. Оноо. Угваа гуугарээ. Би хатгтлаа дөрөв. Ани би чинь ингээд ундаага. Ивэл чөтгөх ч юм аа. Ингээ ота ингээд гой ингээд юу мисмэ томдаага. Наад чи угас за. Ихсэ. Юу ингээд тав. Гой ингээд нэг хүний дисх хата нэг хүн аста. Ата Ата
짱가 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 뭐 혼이 아자 아자라는 건 못하는 건 아까 이거 보증금 약고 이제 내가 약을 때 보증금 약관에 그걸 아유 내가 그게 이제 소원 그게 되게 보다 되게 그 예스 어제 온다고 한 거 이거 잤어. 내가 아무 생각도 안 하고 잤어. 내가 한 이거 줬어. 들이갔어. 제가 만나서 미디어 비치를 붙인 다음 시대가 있을까? 자, 바이스타.